За, гүшүүд их өглөөний амгалан айлтхая. Тэгэхээр засгийн газрын бүтц бүрэлдэхүүний тухай хуульд өөрчлөлт оруулах асуудал их хурлын гүшүүд бас хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулахдаа үүнд дотогс оруулж ирсэн. За мөн одоос Монгол улсын засгийн газраас бие даасан юм хууль оруулж ирж байгаа. Тэгээд хилэлцээд үнсээ эцсийн хилцэл хийх гэж байна. Тэгээд гүшүүдийн өргөн барьсан болон засгийн газрын өргөн барьсан төслүүдийн нэгтгэл явж байгаа. Ингээд эдийн засаг хөгжлийн сайд гэж нэрлэж байгаа. Энийг бас гүшүүд бас ойлгоод авчаасаа. Эдийн засаг хөгжлийн сайд. Манайха одоо эдийн засгийн хөгжлийн сайд гэдэг юм. Тэгээ Монгол улсын хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд урт хугацааны бодлого алсын хараа, за дунд хугацааны бодлого нийгмийн хөгжлийн зорилт хөтөлбөрүүд, долоон төрлийн зорилт хөтөлбөр байж байгаа. Энд одоо эдийн засаг, дэд үтсийн асуудал, хүний хөгжлийн асуудал, нийгмийн асуудал, байгаль орчны асуудал, бүс нутгийн асуудал гэдэг одоо долоон төрлийн зорилт хөтөлбөр байж байгаа. А үүнээс одоо зөвхөн эдийн засаг бол нэг л одоо асуудал нь. А тэгэхээр эдийн засаг хөгжлийн сайд гэж нэрлэж байгаа нь бол хөгжилтэй холбоотой саяны тэр долоон зорилт хөтөлбөрийг хэрэгжүүлэхтэй холбоотой асуудлыг одоо энэ яам хэрэгжүүлнэ гэдэг үүднээсээ ингэж оруулж ирж байгаа. За ингийн юм нэршилтэй болох юма гэдгийг бас ойлгоод бас бид бас ингэж цааш ярих хэрэгтэй байх гэж бодож байгаа. За хэлэх гэж байгаа асуудал асуух гэж байгаа асуулт юу вэ нөхөр? Хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулиас одоо зарим хэсэг нь таслаад ингэ явчихж байгаа. Одоо ард нь одоо бас бидний нэг хууль маань хэрэгжих ёстой. Энэ одоо яам хэрэгжүүлнэ? Энэ яам хэрэгжүүлэхэд хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийн нэмэлт өөрчлөлт зайлшгүй бас хурдан яралтай батлах шаардлагатай байгаа. Эдийн засгийн байнгын хоорондоо хилэлцэгдэж байгаа. Энэ асуудал одоо хизээ хилэлцэгдэх юм болоо. Бас нэлээд одоо бас удчлаа. Өнгөрсөн хавар өргөн барьсан уул нь одоо энэ засгийн газрын бүтц бүрэлдэхүүнтэйгээ хамт хилэлцээд энэ хуулиа баталсан бол одоо хэрэгтэй байсан. Бид нар төлөвлөдөг, төлөвлөснөйгөө зөв зохион байгуулж хэрэгжүүлдэг, хэрэгжүүлснөйгөө хэр зэрэг хэрхэн яаж хэрэгжүүлээ, ямар үр дүнд хүрэв гэдгээ тайлгандаг байх хэрэгтэй. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулинд одоо энэ зарчим 15 зарчим дээр үндсэндээ төлөвлөлтийн зарчим, тайлгналтын зарчим байхгүй байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо төр засаг маань ямар хөө бодлого тодорхойлж байгаа, яаж хэрэгжүүлэх гэж байгаа гэдэг дээр үндсэндээ засгийн газар яамд одоо агентлаг орон нутгийн төвчнөд бол харьцангуй одоо төлөвлөлт маш сул байгаа төлөвлөлт. Өнөөдөр бид нэ дунд хугацаанд, урт хугацаанд алсыг харах ёстой. Гэтэл богино хугацаанд харж чадчих байгаа юу, чадахгүй байгаа юу? Одоо эрэгчл одоо шинэ эдийн засгийн нийгмийн байдал ямар хөө болох юм? Валютын ханш ямар хуу байх, үн ханш одоо инфляци хэрхэн өсөх юм, бараа бүтээгдэхүүн хомсдол үүсэх юм уу үүсэхгүй юм уу гэдгээ харж чадж байгаа болоо чадахгүй байгаа юм. Тийм болохоор маш сайн хардаг юм төлөвлөлтийн зарчим бид төсхийх ёстой. Энэ яам байгууллагууд энэ төлөвлөлтийн зарчим дээр нэлээд анхаарч ажиллах ёстой. Энэ хууль нь хурдан баталж игмээр байдаг. За нөгөө талдаа бас хийсэн хэрэгжүүлсэн ажлаа зөв хэрэгжүүлсэн нь буруу хэрэгжүүлсэн үү, үр дүнд хүрсэн нь хүрээгүй гэдгийг бас тайлгандаг байх ёстой. Олон нийт тайлгандаг байх ёстой, улсын хурал тайлгандаг байх ёстой, ард түмэн түүнийг мэддэг байх ёстой. Тийм болохоор одоо хийсэн хэрэгжүүлж байгаа ажлуудаа тавьж байгаа бодлого зорилгоо бид нэр бас тайлгнаж явах хэрэгтэй. Энэ зарчмыг бас энэ хуулинд бол оруулж өгөхөөр тусгасан байгаа. Гэтэл эдгээр асуудлыг одоо энэ хуулийг бол хамтдаа нь хилцээд баталчмаар байдаг. А гэтэл энэ хууль маань суугарч үлдэх гээд байна л да. Хуулиас нэг хэсгийг их хурлын 20-р гишүүн өргөн барьсан хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийг өвнөөс одоо үндсэндээ засгийн газрын бүтц бүрэлдэхүүнтэй холбоотой хэсгийг салгаад явчихлаа. Одоо ардталт нь үндсэндээ энэ одоо гол одоо асуудлууд маань үлдчих гээд байна. Энийг одоо хизээ хилцүүлж хизээ батлах юм болоо. Энд дээр нь хариулт өгөөч гэсэн асуулт байна. За, ажлын хэсгийн дарга Монгол Ардын Намын бүлгийн дарга Болон Дуржийн тогтолц руу хариулна. За, Бямц Цогтгшийн асуултанд хариулъя. За, Бямц Цогтгшийн үндсэндээ санал хэлсэн. Зүгээр би нэг л зүйлд нь хариулт өгье. Улсын хурлаар уран хуулийн төсөл байгаа. Засгийн газрын бүтц бүрэлдэхүүнтэй холбоотой хуулийн төсөл байгаа. Засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах хуулийн төсөл байгаа. Улсын хурлын гишүүдээс өргөн барьсан хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуульд оруулах өөрчлөлт байгаа. Засгийн газраас бас өргөн барьсан хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуульд оруулах өөрчлөлт байгаа. За, эдгээр хуулиуд дотроо сая ажлын хэсэг, төрийн байгуулалтын байнгын хороо ажлын хэсэг ярилцаж байгаа. Зөвхөн бүтц бүрэлдэхүүн засгийн газрын тухай хуульд оруулж байгаа өөрчлөлтийн асуудлыг нь ажлын хэсэг авч үзээд ингээд гаргачихж байгаа маа төсөвтэйгээ хамт ингээд шаардлага үүссэн 2020-ны төсөв эхлээд явахаар бүтцийн асуудлыг шийдчихгүй болохгүй байсан. За, үлдэж байгаа асуудал дээр нь эдийн засгийн байнгын хороонд байгаа. Эдийн засгийн байнгын хороонд чин зэрэг гишүүн нарлуусан ажлын хэсэг ажиллаж байгаа юм байна лээ. Ажлын хэсэг хуралдаад чачмын зөвлөлтөд саналтаа бүгдийг бэлтгэчихсэн юм байна лээ. Одоо байнгын хороогоор ороод анхны хилцүүлэг хийгдээ, дараа нь эцсийн хилцүүлэг хийгээд явах бол бэлэн болсон юм байна лээ. Ер нь Ганбаатар дарагтай ярихд бол ондон багтаагаад энэ хуулийн хөгжлийн бодлого төлөвлөлттэй хуулийн нэмэлт өөрчлөлтөд гарганаа гэдэг ийм чиглэлтэй явж байгаа маа. За, одоо их хөшөн баагийн Батмөр. За,
ингээд энэ засгийн газрын бүтц зүйлдэхүүнд ингээд өөрчлөлт орхон л дээ. Гэтэ энийг зөв хийх юм санаас.